Шинэ дугаартаа тавтай морилцгоо. Энэ удаагийн дугаар болохоор ердийн л нөгөө нэг хоол хийдэг уйтгартай vlog байх болно. Янз бүрийн хоол хийсэн сонирхолтой бичлэгүүд байх болно шүү. Тэгээ зарим бичлэгүүд нь хуучин өмнө нь хийж байсан бичлэгүүд ашигласан байгаа болохоор өршөөж хайрлаарай. Ингээд шинэ дугаартаа тавтай морилцгоо. Энэ биш яа. Тайлбар хэлчихээ. Та зүгээр сайн намайг гарч ирэхээс өмнө хэлчихээ. Та vlog хийж байгаа юм уу? Тий. Юу дандаа ингэж бичдэг үү? Тэгдэг. Зурж үзэж байхдаа хүртэл. Аа. Би сая аймар тайзнаас хүрээд ирлээ яг үнэндээ. Сая үнэн бүтэхгүй алтуур, үнэн бүтэхгүй байгууллага нэрийг л яхаар Ямакс гээд айгүй бүтэхгүй маа тэнд яг Намад ягийнхан чи ийм царайлаг хүмүүс байсан юм уу? Ямар гоё юм бэ? А өөрсөндөө нэг алгадаж чийдэггүй. Би өнөөдөр та нарыг ямар ч өрсөлдөлгүйгээр магтана. Тийм. Би тэр Мобигийн шоун дээр очсон. Юу Моби юу Халлоуины бар юу? Би айсан. Би бол хамтдаа түрүүлж алхахаар шийдсэн. Тийм муухай тийм дараа нь очсон Моби дээр болоо. За тэгээд тэр үеээ Unitel-чүүд маань байгаа юм байна. Innovation тэ Nomadia ер нь ногоончууд бүгд л байгаа юм байна тэ. За нөгөө хүслэнгийн ганц хийж чаддаг хоол нь. Тэ яриа. Тий. Өөр хоол хийж Харин чаддаг тий. Харин өөр хийж чаддаг тий. Би амсахгүй, би энэ дээр суухаар бүгдийгээд Кисимото шиг гардаг. Тэгэхээр би одоо дэлгэмнийг амсуулаад тэгээ боллоо. Ямар ч давас перц хийгээгүй, яг жинхэнэ юугаар карийг хамтлагч аваад байгаа. Энэ халбаганы арц ямар муухай юм. Мэдэхгүй, тэрийг одоо цензуурлал мэдэх байх. Тэгээд төмөс чихэрлэг, төмөс pumpkin, мөөг сонгон сайнаас дахиад нэмэхтэй. Айгуу гоё амттай болсон шүү. Чихэрлэг бас гоё. Давс мавс хийгээгүй нэг юм чихэрлэг давслаг нь гоё таарсан. За тэг хүслэнгийн ганц хийдэг хоолнтой болохоор л юм байна уу? Аа. Ойр төдийгүй гоё юм. <laughs> Мм. Тэгэхдээ юу юм бэ? Энэ карриг тахианы махтай идвэл айгуу гоё юм байна. Үхрийн махтай карринд би нэг дуртай биш юм байна. Тахианы махтай болохоор илүү гоё юм байна. Зөөлхөн байж магадгүй. Тий. За окей. Yummy. Сайхан болцоогоорой. Та нар хийж идээрэй. Bye. Tschüss. Бүгдийг нь хийгээд энийг одоо дуусгачих. Гоё. Юу ч хийгээгүй шүү дээ. За тэр нь одоо гурилаа бэлэн болгож байгаа.. Нэн чи хүүхэд өгөх гээл гарцсан бол. 성공. Манжан. Манжин байхад махаар явах байх оо. Гоё. Би цагаан лууван дуртай биш. Тэдний өөр хэдэн. Аа. Бүр цайгаад хэрэггүй үстэй. Гүлээ юу? Тэгээд. За, их бүрэлтэй. Нэг бол бүгдийг мэдэж бол барахгүй. За. За, ингээд иддэг те. Та бүхэн маань сайхан болцгоорой. Баяртай. За, баяртай. Урж таашаал авч байхгүй. Энэ ч бүр гоё юм байна. Ингээд идвэл гоё шүү дээ. Тийм ээ. Гоё. Гоё юм. Тань улаан амтласнаас сайн байл. За, сайхан болохоор. За, хоол амсцгаая. Энэ цэг өстө гоё болж. Энэ гурил бас аягүй дажгүй гурил байна. Би ийм нөгөө юунд гоймонд дуртай. Ийм том бүдүүн тий. Энэ нь одоо хичээлээр заах гэж. Өө аяга. Аймаар. Ингэж цувь хүмүүс авах байхаа. Тий, Токио. Аймаар гоё. Төмс авах. Төмс авах. Гоё биз? Би зөв хийж чаддаг юм байна тий. За, сайн холцоогоорой. Welcome back. Буцаа тавтай морь над 46 секундэд нугассан memory дуусгаад. Тэгээд нэг мэлэх гээд orange juice, sparkling устай ингэж ууж байгаа аягүй гоё болдог шүү. Оо! Хоолтой ч гоё. I'll give you everything right here, right now. 'Cause you're beautiful, so, so sexy, unbelievable. Lie down, hang on, dance, this is slow song. Come and fly with me from east to the west. Girl, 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 girl. За, бид нар хоол хийсэн байна. Зарам зарам зарам. Гоё хоол юм уу? Гоё. Тийм мэдчих. Very good. Чам зод шиг гар мараа хоолоо харуулаач аятайхан шиг. Харагдаж байна уу чи? Хоёр толгойтой байвал яах вэ чи? Кинон дээр байдаг үсттэй. Jack and the Giant лөө. Ямар юм бэлээ? Тэрэн дээр ингэ оркны хоёр толгойтой. Чи тэр шиг жижигхэн толгой нь чи тэнэгтэл олон юм яриад байдаг. Харин. За, ямар вэ? Яг тэгэл. Би бол сүмсээ өөрөө хийх гэж нэлээ хичээсэн юм аа. Тэгсэн чинь болохгүй байх уу. Биз биз гэдэг нөгөө блендер байхгүй болохоор дэлгүүрийн сүмс хийхээс өөр аргагүй боллоо доо хүмүүсээ. Бөөрөнхий мах нь гоё. Зөөлөн амттай. Энэ нөө дэлгүүрийн сүмс авахаар жоох исгэлэн байдаг۔ Аа. Өөрсдөө хийвэл илүү гоё болтой ер нь бол. Дэлгүүрийн сүмс жоох исгэлэн байдаг۔ Помидорных нь исгэлэн байхгүй. За. Тэгээ гоё яваас. Одоо минийх энд. Би тийш явж идлээ. За, сайхан уулзцаагаарай. Тэлмүүнээ. Араас нь гоё амттай иднэ. Амттай идэн, тэр амттанаа бас харуулна бүгдээрээ. Миний арилалт бол гоё шүү. Чинийхийг жоохон муухай арилж. За. Чи жоохон гэхдээ юу хийсэн ш, зөөхий хийсэн шүү. Яа, за, баяртай. За, одоо юу идэх гэж байгаа лээ? Тирамису. За. За, энэ тирамисуг манай хажуу талын байрны эгч Аида гээд жижиг нохойтой нохойны эзэн Уянгаа эгч надад өгсөн. Эгч чинь тирамису хийлээ гэсэн. Тэгээ надад аймар том тирамису өгсөн шүү дээ. Би бүр санаа зовоод. Боож. Уянгаа эгч байнга хийдэг гэсэн. Уянгаа эгч King Tower-т гоё гоё юмнуудаа хийж кафенд нь тавьдсан байлээ шүү. King юунда? King Tower-ын нөгөө биш, King Club шүү, sorry. Жим байдаг штэ. Тэрний нэг кафе байдаг. Тэнд гоё юмнуудаа хийж тавьдаг гэсэн. За, чи ямар уух юм хийж байгаа вэ? За, одоо би болохоор оранжи жүүстэй бөмбөлөгтэй ус уух гэж байна. Ингээд уухаар яг нөгөө хүмүүс юу хийж магадгүй. Нэг усанд хийдэг витамин С байдаг шүү дээ, тий. Тэрнтэй аймар адилхан амттай байхгүй юу? Гэхдээ ингээд хийчихээр газ нь аягүй сайн их амтагдаад байгаа цаар. Яагаад хийх юм бол? Өө, тасархай. Одоо хэдэн төгрөг зардаг бол? Одоо 30 30 мянга байх тий. Би цаа чинь жижигэн жижигнээр зардаг байх. Надад ийм том хийж өгсөн байх. Аа. Айгуу гоё юм байна. Хэт нь ялуун биш. Хэт нэг одоо ямар ч амтгүй биш, яг гоё дунд чинь таарад. Гоё өтгөн хурцан мэддэг хүмүүст бол жоохон сул байж магадгүй. Надад бол яг болж байна. Надад ч гэсэн. За, өнөөдрийнх ингээд Итали хоол идлээ шүү. Итали хоол идлээ. Итали десерт идлээ. Одоо Итали кофе уух хэрэгтэй. Give me segafredo coffee. Баяртай. Яана шүдэн дээр шоколад налцсан юм байна. Жүгү жүгү жүгү. За, бай. За, хагас өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр Тэлмүүнээ завгүй гээд бүтэн өдөр ажилтай. Тэгээд Токио дээр хоёр нь үлдсэн жоохон гунигтай байна. Тэг өнөөдөр болохоор ямар хоол хийх вэ гэхээр дээр терияки соус авсан. Тэр соусаа ашиглаад бүгдээрээ терияки соустай дахиад хийя. Би нэг Токиод булууны яс өгсөн. Тэгсэн чинь тэрийг идээд ухаан алга. Токио. Сайн уу? За, ясаа идээд. За, тэг бүгдээрээ энэ хоолоо хийцгээе да. За, хоолоо амсцгаая. Токио ясаа мэрсээ л. За, соустай будаа брокколи амсч үзье эхлээд. Nice. Гоё. Муугаас аюу гоё. Гоё шүү. Ингэж өдөөс хийж үзэж байгаагүй. Анх удаа хоол идэж байхад Токио хажууд байхгүй гэж үзэж байна. Амар байна. Бас мэдж байгаа болохоор. За, дахиад амсч үзье бүгд. Гоё, нөгөө бүх дахиад нөгөө соусуудаа мөрдө шингээсэн болохоор гоё. А гэхдээ энийг бүр илүү гоё болоо гэвэл та хэд нөгөө хянахаас өмнө зүсээ дундуур нь зүсээ зай гаргачихвал тэр завсаар нь бас соус нь ороод бүр гоё болно шүү. Тэгээ сайхан хоцгоорой. Бид нар Токиогийн хоол хийж байгаа. Өглөөний мэнд. Би бол влог хийх ёстой. Тэгсэн чинь Тэлмүүнээ миний юу гэж компьютер дээр суучхаад хөдлөхгүй байна. Тэг бүгдээр Тэлмүүнээ юу хийж байгааг харцгаая. За, юуны түрүүнд. Дэлгүүнийг нохой нь хамгаалаа газар хэвтсэн байна. Дэлгүүний юу гэж харъя тэр. Тоглоом тоглож байгаа шүү. Тэнэг тоглоом байна уу? Нэг Аа? юу айгу урт юм аа. Яриа нөө? Болох уу тэгвэл? Үгүй яг гоё л юм байна. Тэгэхдээ юу гэж? Сайн энэ ингээ Энэтхэг гэр бүл Канадад амьдардаг байхгүй юу? Тэгээд эхнэр нэг өдөр өвдсөн байсан чинь ажилдаа явж чадахгүй гэд тэгсэн чинь нөхөр нь ажилдаа явах гэсэн чинь хоол байхгүй гэд тэгээ эхнэр нь уурлаад босоод хоол хийж өгдөг. Тэгээд нөхөр нь ажилдаа явчаад ирээд эхнэрээ эмнэлэгт эмнэлэгт үзүүлсэн чинь жирэмсэн болсон байдаг. Тэгээд одоо Канадад үлдэх үү нутаг буцах уу гэд чи бид хоёр шиг их айцсан шалгаанд орж байна. Удалцсан уу? Дараа нь тоглохгүй бол одоо жоохон Exit to desktop гэдээ дарчих. Энэ Exit yes. биш ээ хайраа тэр маусаараа. Тэгээд ус тасанд орохгүй бол ажил төрөл амжгаа байх юм биш. Эхлэлтийн цаг. За баяртай. Чи хоол хийх юм өнөөдөр? Үгүй шүү дээ. Яа, амралтын өдөр би ажилладаг юу гэж хоол молдоо зуурлаа. Өөрөө хоол хийгээ. Гоё хоол хий шүү. Баяртай, би хоол хийхгүй. Уусаа юм бэ? Тэгээ өлбөрч өгөх юм уу гурвуулаа? Чи өлбөрнө бид хоёр өлбөрөхгүй. Баяртай. За би дөнгөж сая ажлаа дуусчаад цэвэрлэгээгээ хийчээд орж ирээд байж гин. Өдөр нэг юм мэдээгүй. Тэгээд одоо орой хоолоо итгэж байна. За Mom's Touch гэд viral болоод байгаа газар байсан. Тэднийхээс өслөн өнөөдөр бургер дахиад авчирсан. Тэг ямар гэдгийг бүгдээр амсаж үзье. Төмс нь жоохон цагаан магаан түүхий мүхий гээл өслөн дөрөв тэгээд тах шиг. Би ямар юм үзээд. Айгүй их тос амтагдаад байна. Би яг түрүүн хэлчихсэн юм байна. Тостой байна гэд хэлчихсэн. За тахиа нь болохоор би дөнгөж сая тэвчихгүйгээр хүйтнээр нэг тахиа идсэн. А надад болохоор тахиа нь дажгүй гоё амттай санагдлаа. Ийм одоо энэ чинь нэг юм соуслог амттай соуслог амтанд нь бас нэг юм далайн юм шиг нэг юм shrimp-ний амт амтагдчихээн. Тэгээ тэр нь надад бас дажгүй гоё санагдлаа. Хүүе Токио. Токио ирлээ. Токиоос Тимур найзтайгаа орж ирсэн. <laughs> Тэгээд Тимур буцаа гараа авлаа. За нөгөө тахиагаа ярьж байсан байхгүй юу. Тэгээ энэ тахиа болохоор нэг юм яг сайн амтлавал нэг юм жижигхэн жижигхэн нэг юм shrimp-нүүд зардан штэ та мэддэг бол бүр юм жижигхэн. Тэрний нэг юм амттай солонгос хоол хийдэг хүмүүс хийгээд байт юм даа. За тийм байсан. Тэгээ надад бол тахиа нь бол таалагдсан. За одоо энийг амсаж үзье. Бургерийг үү? Мм. Гурил нь ямар жижигхэн юм. Мм. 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 Ямар юм бэ? Мм. Аймар сүртэй KFC-гээс нэг ялгараад байх юм алга. Тийм үү? Зүгээр KFC-г бодвол дахиад арай нэг юм том юм уу? Арай juicy юм шиг. Тэгээ KFC янз янз байдаг л даа. Зарим үед бол гайгүй байдаг тий. Сөв сөв юм байна. Надад бол Наас тэгээ уяг багц шиг үнэтэй шүү дээ. Уяг багц үнэтэй шүү дээ. Над бүргэр төмс ундаа гурван. Аа тийм үү. Тий. Би бол уяг багц авч идэх юм. Би бол KFC-г авч идэх юм байна. За окей. Тэгээ би энийг оноогоор үнэлбэл 10-аас 6 оноо өглөө. Харамгүй оноогоо өглөө шүү. Төмс нь бол яалтчгүй онцгүй байна. Окей. Тахиа нь бол сайн байна. Бургер нь тийм байна. За окей. Bye bye.